За. За, сайн байцгаана уу? Бид нар Цагаан суваг дээр ирсэн байна. Тэг Цагаан сувгийн нэг сайхан амралтан дээр нэг тийм контент бэлдсэн юм а. Тэгээд энийг болохоор ерөөсөө бид нар ч мэдэхгүй, ямар ч тач 3 юм ус тавина гэсэн. Тэгээд юм асуух юм шиг үлээ. Тэгээд тэрэнд нь яах юм? Тохируулах юм уу? Яах юм? Тийм. Та Энэ одоо нь ингээд хамгийн тохиромжтой тохиромжтой гэдгийг сонгоод нэг л бид нэр урсгал дөрөв. Дөрнө. За. Нэг асуулт Зөв нүрээрээ. Миний ах чи тэнэг Хамар гарваагүй хавс цааш нь чихээ ичв. мангар шүү манай. Яг ингэ пак гэсэн л бүр нэг. Яа Түмэн хоолой. бид нэр ингэчвээд Минийх нь хамраар ороод юм. За, за, за. Окей. Тэгэхээр эхэлцгээе бүгдээрээ. За, би жоо тонгоох хэрэгтэй. За, гурлаа тонгох юм. Үгүй, үгүй. Бид гурав бэлдээрээ Аа, яг бэлдэх юм уу? Аа, за, за, за. Тэгэхгүй Би бас та мэдэхгүй байна. Найруулагч нар юмнуудаа сайн хэлээр. За. Асууя. За, эхний асуулт. Үүрт single байх магадлалтай нь хэн бэ? Архинд донтох магадлалтай нь хэн бэ? Юунд да? Архинд донтох магадлалтай нь хэн бэ? Та зүгээр өстө би амар тийм хүчтэй дүр. Та Зүгээр нар зүгээр. битгий дарахаар өөдөөс эсэргүүцээд хэлтэй. За. Би биш дээ. Дараагийн асуулт. Хамгийн муу ээж болох магадлалтай нь хэн бэ? Цаанаас л ижрээ. За, Хүн гэдэг чинь юу ахуйгаа хамгаалдаг юм дөө. Юу хамгаалдаг? за, дараагийн асуулт явлаа шүү. За, явъя. Харьцахад хамгийн амар байх магадлалтай нь хэн бэ? Амар Амар байдаг юм шүү. Амар амаргүй юм уу? Амар байх. Амар байдаг. Амар. Амар байдаг гэсэн үг юм. Ий минийх амтар. Амтах юм. Энэ гэхдээ ерөөсөө би ерөөс дургу хүмүүний юу гэж хамгийн тэгэл хамгийн хамгийн л юм биш, хамгийн хамгийн юм биш Юм гэдэг. бодоод байгаа юм Өө шиг. нэг хамгийн ж за. За, за, за. За. За, дараагийн асуулт нь харьцахад хамгийн хэцүү байх магадлалтай нь хэн бэ? Хэцүү. Би танд Гогч одоо өнгөрсөн байна. Гоё ээ. амар ихтэй. Би өөрөө орё гэсэн. Тэгсэн чи эд гурав өөрсдөө талчнаад орсон. Та зүгээр та авах гэж гэсэн. За, Би л би л За, дараагийн асуулт. хамгийн шалиг гэж боддог нь хэн бэ? Ууш дараа хаа. За. За, дараагийн асуулт. Хамгийн эрт гэрлэх магадлалтай нь хэн бэ? Бодлоо. Маргааш гэрлээ. Магадгүй байхгүй бас. Маргааш гэрлээ. Удаан single явууч гэсэн тийм гинт нэг үдээ суучвал бас юу энэ бас эвгүй. За, За, дараагийн дараагийн асуулт. Хамгийн олон хүүхэдтэй болох магадлалтай нь хэн бэ? Хамгийн олон хүүхэдтэй болох нь. Тав таваар нь хоёр их хэлнэ. Хоол идэх чадлаа тэгсэн чинь. Тэгсэн юм уу? Тэг өөрөө тэгэж яриад. Бид гурав тэгэж яриад л. За, дараагийн асуулт. За, дараагийн асуулт. Гоожод. Хамгийн их мемд өртөх магадлалтай нь хэн бэ? Мим дээ. Мем. Мим үү? Йоо, унах гэж шít. А сайн байцгаана уу? Тэгээд бичлэгийн зогсоосон дуушлаараа та нар Бакусыг мэдэх бах, амар гой сэргээдэг те. А Бакус 10 сарын 31 хүртэл суглаад худалдаа зарласан байгаа юм шүү манайха. Яах вэ гэхээр 10 сарын 31 хүртэл та бүхэн Бакус худалдаа авсан и баримтаа Бакусыг юм нэгэд сайтн дээр бүртгүүлээд суглаанд оролцох эрхтэй болж байгаа юм. Шагнал нь амар өөй. Вьетнам руу хосоор нь явуулна л гэн, iPhone 16 өгнөлг нь, AirPod өгнөлг нь, өчнөө шагналтай зэ. Тэгэхээр та бүхэн суглаад худалдаанд нь оролцоорой. Тэгээ гоё. Үу, энэ нөгөө нэг сахаргүй нь хайцсан. Ууцаа. Үгүй, энэ битгий уужилтаа юмд оруулах байсан шүү дээ. Хонгорын хэлнээр чи хүний нэр бараадах юм аа. Би ямар хэцүү. За, зүгээр нь мэдээ зүгээр шүү дээ. Би чамайг хараад сайн юмар нь мимд тий? Мимд өртнө гэдэг чинь тэр чинь бас болж байгаа хүний тань таниддаг болчих. Бас тийм дээ. За, дараагийн асуулт. Эвгүй үйлдэл хийж байгаад баригдах магадлалтай нь хэн бэ? Тэрс ерөөс энэ хүн яг баригдана. Би баригдана. За. Нууцаар Тэр ямар их асуулт юм бэ, энэ чи хүмүүсийг ингээд арах чи бас их муухай юм аа. За, за. Тэр юм боддог. Би боддгүй шүү дээ. Өнөөрөө чика ална гэх. Өнөөс нь унтчих хамарлуу нь ооч. Гэс бичлээ, гэс бичлээ. Тэгээд хамруу оож чад амын скотч авнаа. Тэгээд амьсгалж чадахгүй. Йой, за дараагийнх. За дараагийн асуулт. Шөнийн 3 цагт хоол идэж яваад баригдах магадлалтай нь бэ? Өө, ерөөсөө энэ шүү дээ. Батны шүү дээ. Ерөөсөө юм чи ерөөсөө батны. Шүн гинт KFC юм сахиас бараагүй гэд хүүтэн бүтэн аваад ирдэг. Sorry, excuse me. Энд завтай хүн байна уу? Намайг живж гин гэж би одоо. Живээгүй шүү. За дараагийнх. За. Ажлын групп чата хамгийн үл тоод тоох магадлалтай нь бэ? Энэ шүү. Арай. Уусаа өөрөө бүсээ өөрөө ингэж байгаа юм шүү дээ. Бараг өөрөө хийчихдөө. Аа өөрөө шууд за за ер нь хий хий гэж байгаа. Уусаа ойлгомжтой. За Би дараагийн. өөрийгөө ингэж хийдэг. Би зүгээр өөрөө л толгойд үрч. Хамгийн их уурлах магадлалтай нь бэ? Босдог ойрхон байж байгаарай. Уурлах Босдог магадлалтай. ойрхон байж байгаарай. Яа. Нэг үе. Сая амар төлчөөдтэй би. Чи өөрөө ч амар сул тавьсан сайн өөрөө. Би нөө өөрийгөө гэж мэдчих. Палагу, палагу. Өөрсдөө мэдрээд байгаа байхгүй юу? Миний үсийг үе бол. Дараа нь ахын угаасаа бичлэгнээс чи өөрөө хараарай за. харах гэж байна. Хөөхөн мөнгө шүү дээ. Гүнж мөнгө. Гүнж тавьчихсан. Хөргөл гэдгийа. За дараагийнх. За дараагийнх нь. Мөнгөө хэрэггүй зүйлд үрэх магадлалтай нь бэ? Мөнгөө хэрэггүй зүйлд үрэх магадлалтай чи бас л манад байна шүү дээ. Хэцүү шүү дээ. Тэ хэцүү. Ер нь эвгүй шүү. Sorry excuse. За дараагийнх нь. Одоо хэдэн асуулт үлдсэн одоо? Одоо хоёрхан байна. За ашгүй дээ ёо ингээд хүний зовлон харах. Шөнийн 2 цагт видео кал хийх магадлалтай нь бэ? Энэ хүмүүстэй яг тийм шүү. Үнэ эвгүй шүү дээ бас. Хийжсэн удаач би. За сүүлийн асуулт. За сүүлийн асуулт. За. Дарагтаа хамгийн их худлаа шалтгаан хийлж За. Өөрөө дүрч мэд, өөрөө дүрч. Өөрөө дүрч. Өөрөө дүрч. Өөрөө гой удаа. Тавсан амьсгаад дүрчээд өө. Өстө яг өмнө наа чи Үнэ гэж. Аяга удлаа юм. Будаг урсж гин үү? үгүй байна зүгээр. За би тэгвэл нэг Ийм л хамгийн чанартай. манай миний нэг хамгийн сүүлийн асуултыг асууж. Тэгээ өөрснөө мэдээд дүрчсэн. За. Хамгийн их хоол иддэг гэж боддог хүн ээ. За. Ээ хүүрээ. Үү чи яаж байгаа чи? За баярлалаа тэгээ сурвалж сүлээ бид нар энэ жил сайхан аялаад иргээ гэж контент Танд аягүй сайхан баг. Баярлалаа. Ах нь юу ичээ? Behind studio нэг дүрчи. Бас дүүнер юм. Тэг. Тийм шүү дээ. Би таны дүрийдэх үү? Бид гур гурлаа нэг нэг За чи нэг нэг за. За. Нэг юм сүлээ өхөрлөө ингээ унгаа орж байгаа юм шиг надад. гээд орж байгаа юм шүү дээ. Өөр Наад мөстэй ус байсан юм тий. гоё. Энэ гэхдээ хүүтэн байна. Тэгээ нөө худгийн ус юм шиг байна. За тэгээд ямар тач Санал бид нар ингээд амар гоё юм хамгийн хамгийн гэдэг юм бичлэг юм биш те. Хамгийн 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 нэрээ өөр шүү дээ. За бараг л нэг тийм За, бараг л тийм. Хамгийн хамгийн биш шүү. За. За тэгээ ямар тач ингээд хэллээ баярлалаа тэгээд үзэж инээлсэн хүмүүстээ бас маш их баярлалаа. Найзуудаараа бас хийвэл гоё юм те. Аа. Найзуудаараа хийгээрэй. Баярлалаа баяртай. Баярлалаа. Зас баярлалаа. Бүгдээрэнд нь баярлалаа. Цацаад ахандаа Бүр микро үл чал суучлаа. Харин өмд амар нурчлаа.